Lendty үйлчилгээгээр худалдан авалт хийх заавар. Харилцагч та Lendman-тай хамтран ажилладаг худалдаа үйлчилгээ эрхлэгчдэд төлбөрөө Lendty-гээр төлөх талаар хэлж хоёр аргаар төлөх боломжтой. Худалдаа үйлчилгээ эрхлэгч төлбөрийн нэхэмжлийг тань Lendman Approval-ийн тухайн нэхэмжлэг дээрх нөхцөлийн мэдээлэлтэй сайтар танилцсан баталгаажуулснаар бүтээгдэхүүн үйлчилгээгээ шууд авна. Худалдаа үйлчилгээ эрхлэгч төлбөрийн нэхэмжлийг QR кодоор үүсгэх боломжтой ба харилцагч та нүүр дэлгэцийн QR тэмдэглэгээ дээр дарж бүтээгдэхүүн үйлчилгээгээ шууд авна. Эсвэл Lendty цэсээр орж QR код уншуулан худалдан авалтаа хийгээрэй. Lendman-аар үйлчлүүлсэн танд баярлалаа. Таны нууц үг нууц байх ёстойг анхаараарай. Lendman хамтдаа асай.